Намайг санаа юу модал агентл юм модал талхан байна. За өнөөдөр болохоор ажлын ойрын төлөвлөгөөний дагуу мейкап артист намуутай хамтран бүтээлч ажлаа хийхээр төлөвлөсөн маа. За тэгээ энэ удаагийн бүтээлч ажил маань болохоор илүү онцлогтой. Тэрний үе гэхээр зураг авах гэхээс илүү видео дагансан тийм бүтээлч ажил болж байгаа. Тийм болохоор яг хүчтэй артист намууныхаа салондэр очоод ямар лүг гарах уу гэж нэлээсээ ярилцсан нэг лүгийг бол сонгосон маа. За тэгээд тэрийг бас бодож туршиж үзсэн маа. Тэгэхээр нэг видео болохоор бодсож байгаа фейлдэх магадлал амирх байдаг болохоор хойлоо нэлээд сая ярилцаж бол туршлыг бол хийсэн мага. Артист намаа маань болохоор өөрөө бас гоо сайхан гэдэг юм болохоор яг өнөөдрийнхөө видеонд зориулж миний арсээ сайн бэлтэж чигшэл өгч зарлахаар гоо сайхан долоог оруулсан мага. Тэгээ баярлаа гэж хэлээ. Өнөөдөр болохоор бит 10 цагаас уулзна гэж тохирсон мага. Тийм болохоор өглөө 8 цагт босоод хийх систем удаа бүгднийг хийгээд арсаа бие үсээ бүгднийг нь бол бэлтсэн гэж сууж байна. Тэгээд одоо л явхад билэн болсон байна. Тийм болохоор одоо бүгдээрээ салон руугаа ясгая. За бид зөвхөн яхаас өмнөх юм хэлчихэ. Тэр нь юу вэ гэхээр бид нар дараагийн влог дээр Q&A влогийг бол хийж байгаа. Тийм болохоор та бүхэн манай агентлийн зүгээс болон манай модель автодын зүгээс асуухай хүссэн асуултууд байл доор коммент хэсэгт бичээрэй. За тийм үү Instagram-ын story дээр бид нэр question-ыг бол оруулна. Тийм болохоор Instagram руу ороод бас асуултуудаа бичээд үлдээж болно. За мөн энэ бичлэгийн доор коммент хэсэгт бол асуултууд бол тэгээрэй. Даа бүгдээр ингэ ятгаа. Очорлээ. Тэгээд өнөөдөр манай ажил ингээд дуусаж байна. Тэгээд нөгөө бод та бүхэнээс ямар сонигцсан байна даа коммент хийж өөртөө хасдагтлыг хаалцараа. Тэгээд энэ үртэл влогийн маань үзсэн бүх хүмүүст маш баярлалаа. Бүгдээрээ сайн сэтгэл зүйн доо алхамлаагаар эргэж болцгаа. Дараагийн влогоор төлөв. Баярлалаа.